Эрдэнэ шадарсаа Улсын онцгой комиссын дараа Амар сайхан Төв аймагт ажиллаж, за цар тахлын үед аймаг орон нутгийн онцгой комиссоос хэрэгжүүлж байгаа арга хэмжээтэй танилцсан байна. Цар тахлын нөхцөл байдлын хувьд Төв аймагт 3-р сарын 6-ны өдөр коронавирусын халдвар батлагдсанаас хойш за өнөөдрийн хүртэл хугацаанд 16 хүн халдвараар өвчилсэн байна. Төв аймгийн халдвар авсан иргэдийн 9 нь халдварт өвчин судлалын үндэсний төвд 7 нь аймгийн нэгдсэн эмнэлэгт хэвтэж имчилж байна. Халдвар авсан иргэдийн хувьд аймгийн төвийн иргэд өчөр 100 мод сумын хэмжээнд нэг өрх нэг шинжилгээ арга хэмжээг зохион байгуулж, ойрын хавтлыг илрүүлж бүрэн хөл хорой тогтоожээ. Төв аймгийн нийт иргэдэд вакцинжуулах. За хоёрдугаарт бол энэ PCR-ын шинжилгээ онцлогооны төвийг байгуулах. COVID-тэй тэмцэхэд шаардлагатай хамгаалалт одоо халдваргуудлал хамгааллын хувц хэрэглээс эхлээд шинжилгээний түрвчилсэн болон PCR-ын шинжилгээний онцлогын нөөцийг нэмэгдүүлэх за имт ажилтан имлгийн одоо салбарын ажилтан албан хаагчдын чадхыг сайжруулах нийслэл Улаанбаатар хотод хийгд вакцинжуулалтын ажилд хамруулж аймаг орон нутгийн эрүүл мэндийн салбарын ажилтан албан хаагчдын мэрэгжлийн ур чадварыг нэмэгдүүлэх ажлууд хийгд. За Төв аймгийн хувьд хэм бол Улаанбаатар хотын бас одоо орох гарах гарч дээр байдаг үйлдвэрлэл үйлчилгээ за уул уурхаа газар тариалан худалдаа эдийн засгийн томоохон одоо юм салбарууд үйл ажиллагаа явуулдаг учраас эрсдэл одоо гарахгүй байх тал дээр онцгой анхаарч ажиллах ёстой. Төв аймгийн нутаг дэвсгэрээр дамжиж бусад аймаг орон нутгаар дамжин явдаг учраас аймгийн төвд PCR шинжилгээний лаборатори байгуулах вакцинжуулалтын ажлыг даруй эхлүүлэх хүсэлтэй байгаагаа шадар сайдад уламжлалаа. Бүх аймгийг шинжилгээний төвтэй болох ажлыг эхлүүлсэн энэ хүрээнд аймаг орон нутгаас иргэдийг зөөвөрлөхгүйгээр бүс нутагт нь эмчлэх онцлох нөхцөлийг бүрдүүлнэ. За төлөвлөгөөний дагуу вакцинжуулалтыг эрчимжүүлсэн учраас эмнэлгийн ажилчид албан хаагчдыг сургалтанд хамруулах мэдээлэл зөвлөгөө өгөх зэрэг бэлгэл ажлыг сайтар анхыг шадар сайд Амар сайхан үүрэг олголоо. Муу уулзалт үеэр шадар сайд Улсын онцгой комиссын дарга Төв аймагт ажиллах үеэр халдвар хамгааллын хувц сэргийлэг аймагын онцгой комисст хүлээлгэн өглөө. Ийм сайхан цаг мөч бод.